Намайг дуучин их хоёрын мөнгөний чимэг гэдэг. Би Дундгой аймгийн Дэлгэр цогцсон мөн төрсөн. Тэгээд бага нас бол яг хөдөө мал дээр. Тэгээд манай гэрийнхэн нөгөө юу ч дуудагч мөнжиг мөнжиг гэдэг дуудаг байхгүй. Одоо сургууль амраад ингээд төвийн хөлтөд гоё ингээд зуслан муслан амар нэг явдаг бол би бол тийм мэдгүй үзээгөө. Амраал хөдөө гişиг ураг хариулаад жаахан тамархоороо нөгөө үхэр саана, ямаагаан саана, гүү саана. Тэгэл малдаа дундаа явна, хониндоо явна. Манайх ч нөгөө 4 охин хүү манай эрэгтэй дуу одоо надаас бүр 10-аад насаар дүү байхгүй. Даан охтууд байсан болохоор бид нар бүх ажлаа хийдэг гэсэн. Дундаа яваал хоноо хариулна, үхэр дуглаа хариулна, бүгдийн саана ерөөсө хийхгүй ажил байхгүй. Бага нас ерөөсө яг тэгж л өнгөрсөн. Би 5 настай байхдаа моринд сурсан байхгүй. Тэгээд жоохон хөвгт чинь нөгөө дөнгөж 5 настай моринд гарч нэг юм толгойн ингээ хөдлөд толгоогоо нөгөө яад ингэж одоо захирч чаддгүй юм шиг ингээд идэг байхгүй. Тэнгүүд аав нөгөө машины дугууны олгой хаймаар ингээ огтлоод ингээд бүтэн углаад одоо модон эмээлтэй ирээд модон эмээлийн бүргийг даруулаад тэгэл толгойн санжигнал ингээл 5 настайгаас аав дуулаад дахиал. Тэгээд 5 настайгаас моринаа дараа наадмын моринд үссэн юм бас. Тэгээд адуу бол айгу ухаантай юм та. Ерөөсөө дэлхийд дээр ганц 90 амтан ч адуу штэ. Хөх байхгүй. Бос бүх 90 амтан хөхтэй байдаг. Адуу ганцаар байдгүй учраас азраг яг ганц цор 90 амтан гэдэг. Адуу их онцгой юм нь бол ухаантай. Тэргээрээ бас их ялгардаг. Одоо дэлхийд дээр ганцтаас ялгардаг. Адуу их ухаантай. Одоо эзэнтэйгэн бол маш ойлголцдог. Одоо ингээд сүүдэрт нэвчих юм л хөдлөхгүй. Байн гундаг морчин гижил тасал болчихдог байхгүй. Тэгээд адуун дээр ночи эзэн дуудаад эзнээ таньдаг. Тэгэхээр адуутай ойр байсан болохоор мэдээж адуун дуртай юм чинь морин болохоор бүр гоё ягаа шүү дээ мэдээж. Дотоод зүрх сэтгэл бол дуртай юм хүн хийхээр яаж гоё ингээд бүрэн дүүрэн гэж гаргаж өөрийгөө дайчилж одоо гаргадаг ч юм уу. Тэр надад тэгээд их ойр байсан байх гэж байна. Дөрөв дуучнаад төгсөн. Дөрөв дуучнаар сурсан. Тэгснээ морины дуудаад явцсан нь надад сонир санагдаад байна. Би нөгөө Дундгойн театрт анх дагалдан дуучнаар ороод 10 төгсөөд. Тэгсэн нөгөө анх дасгал өгж байгаа багш маань Дөрийн театрт аягүй олон жил ажилласан. Дээждгээд манай Дөрийн дуучин багш ирэхгүй юу. Тэгээ нөгөө анх 10 жил төгсөн хүүхд чинь нөгөө нэг анхны суур дасгалын сонгодог дасгал өгч байгаа байхгүй юу. Тэнгүүд нөгөө тэрийг дагаад анханаас нь дасгалаа тэгээ уншчихаар сонгодог дасгал болоод тэгээ Дөрийн дуучин болсон. Тэгээ манай нэг хөгжмийн багш чи орлоо гэд одоо нэг багш үү маа сүси одоо Балгарт сургууль төгссөн мундаг хүн байгаа. Одоо чи тэр багштай очив. Тэгээ ирсэнд бас Дөрийн дуулаачин багш яага. Тэгээ Дөрийн дуучин болоод тэгээ Дөрийн гослоочоор төгсөө. Тэгээ дуулж явжгаад яг хөдөө театрт ажилладаг нэг онцлог нь ингэдэг байхгүй юу? Уртын дууш дуулна, ардын дуу дуулна, зохиолын дуу дуулна одоо ингээ бүх юмдаа баг ингээд оролцдог. Нөгөө хөтлөгч мөнгөн шагаа дууж алны шаглын гэр шиг. Бүх юмд ордог. Тэгээ явахаар нөгөө олон тал руу хөрвж ингээд дуулж явцсны бас ач одоо бас гарч байгаа гэж би бодсон байхгүй. Тэр би одоо ингээд тоглолт хийхээр ингэдэг шүү дээ. Эхлээд дан сонгодог юм андуулаад дараа нь мориныхон дуугч юм ингээд заавал ингээд тусны гэж ангилж хоёр хэсэгчилж ингээд дуулдаг байхгүй. Хүн болох багаасаа нэг хөлөг бол гунганаас ингэдэг шүү дээ. Жог хөөхтэй хэл бүр тэр цаанаас нь бүр гээ юм цусны юунд нэг юм гангалах дуртай. Манай гэрийн одоо халбах сэрэ биш үү? Юу яа тийм иш нь бүгд төлөхээ. Яад тэр чинь 100хан дотор гал дотор хийж халааж гад өсөө ороодаг. Аа. Багаасаа угаасаа нэг урлагийн хүн болно гэж цаанаас нь тэг заяагдд юм уу? Одоо яадаг чи яг нэг тийм сонд тэгдэгсэн байхгүй. Тэгээ би өсгийтэй гутал ингээд тэр үчин мэдгүй хөдөөний айлчаар ээж бол ховрол байсан. Тэгээ би өсгийтэй гутал өмсгөж айгүйх мөрөөдөд аймсан дотор араадны юм том бүдүүн заяагээд хөлн дотор аймсан дотор яг тэгээ хүлээд ингээ хоёр гэрээ хооронд явд ингээд бүр гангалах юм бүр солиод туссан. Замын хараар ингээд хумсумсаа бодоод. Тэгээд нэг хужаа улаа уруулын бодог гараад тэргээрс айгүйх уруулан боддог. Ерөөс ингээ багаасаа юм гангалж гоё байх.
Тэгэл нөгөө сүүлдээ сургуульд ороод юмны учир мэддэг болоод ирэнгүүт би боддог байсан байхгүй. Ер нь хүн яагаад ингэ зөвхөн нүрэн гой байлах ёстой гэж ер нь одоо бие элтрийн багаас нь баг ингэж арчлах юм байна гэдэг юм цаанаас яагаад ч юм дандаа тархинд одоо тэгж орж ирдэг. Тэгэд манай ээж аав бас хүмүүжлээ бол да. Мэдээж цагс яс байр хүнд хуудлаа хэлж болохгүй. Хуудлаа айлж болохгүй, хулгай айлж болохгүй. Хүнд итгэл төрүүл хүнд хэлсэн бол хэлсэн амдаа хүрэг гэдэг тийм хүмүүжил байдаг. Тэгээ манай сүйсийн багш бас тийм байхгүй юу? Тэрс хүнд худлаа ажиллахгүй хүн өргөлж гоё яах гэсэн. Одоо манай багш тэгж би багшийн жишээг хараад байгаа. Бид нар хөшрөө тэгж чадхал. Одоо манай багш 80 гарсан байхгүй. За багшаа дасгал очлаа ингээл манайш. Байж би одоохон босч яа ингээд яг тоглолтын багш шиг бодсон суучдаг шүү дээ манай багш. Хүү би өөр гагаад хязгаарч бидэрт бодохгүй харагдаж байгаагүй шүү дээ. Тэгэхээр нөгөө багшийн бас тийм юу байна л да нөгөө үлгэр дуурайлал байдаг. Тэгээ манай багш одоо айгүй ганга цагаан яах вэ гэд хүү үс гизэг мэзэг үр гайхамшигтай ганга. Би одоо саяхан нэг очисон тоглолтын нэг рекламны бичлэг нэвтрүүлэг хийх гэж харсан багшийг хараад тэнд байгаа найруулагч нь баг гайхсан шин. Хөөх 80 гарцсан ийм гоё ганган гоё эд юм уу? Ямар гоё цэгцтэй хайрдээ ингээ бүр гайхаадсан шин. Тэгээд охиндоо энэ сайхан олон сайхан хурдан мордоо унаад ингээд энэ тоглолт нь улам сайхан болно гэдэгт багш нь итгэлтэй байна. Нарны цацраг шингээсэн толгонхоо намайг явуулж хаяан уу. Холонгор дууг дундгойн театрт байхад одоо манай урлагийн гай сэтгэлтэн дашним гэж төвжмэн зохиолч. Одоо говьсмрын театрт байдаг нэг настай багш байдаг байхгүй. Тэгээд нөгөө бид нар чинь ингээд за нэг үеийн залуучууд ингээд театрт турсан 10 залууч. Тэгээд наадам болоход 10 дуучин солист дуулна гэж байхгүй. За таад ингээд дуугаан бэлдээ. Бүгд ингээд шалгуулдаг тайзан дээр нэг нэгээрээ гараад. Тэгээ хин сайн гоё номер гаргасны төвж авч бид нар солист дуулдаг гэсэн байхгүй. Тэгээд нэг номын санд орсон чинь нэг Холонгор гэж зөв нэр нь л гоё санагдсан болохоос би тэр үе чинь сүйст баг ороогүй ноот ч мэдгүй яг үг нь бол харж лээс л да. Ноот мэдгүй ямар дуугинч баг мэдгүй. Өө нэр нь ямар гоё юм гэж бодоод. Тэгээ аваад дуулна гэж явж исэн манай театрт нэг залуу бас ингэж нөх хөгжмийн найруулга хийдэг. Тэрээр бичүүлнэ гэж явж байгаа бичүүлч чадлагаа би наашаа сүйст оюутан бол явцсан. Тэгээ төгсч очоод тэгээд театртаа байж байгаа театраас гараад энэ дуу бичүүлсэн байхгүй юу Холонгор дууг. Тэгээ 1974 онд хөгцгөр энэ жил бараг 50 жилийн ой болж байгаа. Энэ дуу байхгүй.